манай агуу их хөгдөөдсөн Монголын түүхэнд бүтээсэн хүчрэг гүрний нэг бол сайн бий болсон юм. Өөрөөр хэлэх юм бол сайн бий тав багийн монголчууд шатир түүхийг залгамжилсан байдаг. Энэ шатир түүхийг өнөөдрийн монголчууд бид өнөө үед энэ үеийнхэн түүхийг бүтээж байгаа бид энэ түүхээ мэдэж авна гэдэг бидэрт тодорхой хэмжээгээр ямар нэгэн хэмжээгээр эрч хүчийг өгнө хаа гэж бодож байна. Анхааран болгоно. Чихнүү чимэг балсан аялуу сайхан монгол хэл. Чин зоригт өвгөд дээдсээ минь өвих эрдэн. Сонсох бүр яруу баялгийг гайхан баясаж сод их бэлэгт төмөн юугэн бишрэн магтмоо би. Урдийн бэрх цагт улс Монголын хэд заяаг уйдгарлан бодоход урам зоригийг минь сэргээсэн. Өөдлөн дэгчхийн төгс ховтайд нь итгүүлсэн өрнөн мандахын шинж бүрдсэн өгдийн минь хэл. Мөрөн гол цутгаланд ширгэшгүй их далай мэт мөнхөд үр ач нарын залгамжаар бадранхан дэлгэрч хүндий цээжинд орогч бүгдийг нэвтрүүлэх чадалт хөгжим мэт яруу баясгаланд монгол хэл минь. Үсэх наснаас өтлөх насан хүртэл чам юугаан судлан өдөр бүр үгсийн эрднийг чинь баярлан төгнөв. Төмөн үеийн оюун бэлгийн үлэмж сангийн үүдийг чинь түлхэх бүр сэтгэл зэргэн магнан үрчлээ тэний минь. Төгшүүрт бэрхийг даван туулсан баатар түмний минь төвшнээ соёл эрдэн юугэн мандуулахын гигэн өдрөл нээгдсэнд сэлбэлгүй сэцэн оюунтан хэл юугэн инхрээлэн хөгжүүл юу химэн сэтгэл урмас бадран багтмуу өсөн буурал өтгөс би. Гутаг үлзий бүрдсэн хувийг заяат түмний минь. Хурц авьяаст хөвөөд дүүнэр халуун элэгтэй хотлоор их шиг сайхан монгол хэл юугэн нэн хайрлан дээдэлж инхрээлэн бадруулахын бат зориг төгс юутай сайхан. Чихнүү чимэг балсан аялгүй сайхан монгол хэл. Чин зоригт өвгөд дээдсээ минь өвих эрдэн. Сонсох бүр яруу баялгийг гайхан баясаж сод их бэлэгт төмөн юугэн бишрэн магтмоо би. Сайн байна уу? Сайн байна. Сайхан үйлжиж байна уу? Оо сайхан. За энэ удаагийн бид нэвтрүүлгээр энэ сайн бий улсын тухай юм сэдв байгаамаа. Сайн бий гэдэг нь хүний гүрний дараа байгуулагдсан агуу их Монголын том гүрэн улсыг байгуулсан юм түүхтэй. Тэгээ эхний нэвтрүүлгээр манай хүний гүрний тухай юм нэвтрүүлэг явуулсан. Тэгээд сайн бийгийн одоо энэ улсын тухай манай Нацаг Дорж их зохиол Нацаг Доржийн шүлгэн дээр түүхийн шүлгэн дээр байхад бол сайн бий тав багийн Монгол гэж бичсэн байдаг. За Гүнжийн Сүхбаатар гэж манай Эрдэнэтэн Эрдэнэ Монголын судлалын Эрдэнэтэн байт. Тэр хүний ихтер Замби гэж бичсэн байдаг тийм ээ. Гэтэл сүүлд нь Сүхбаатаргаа сүм булс гэж бичсэн байсан. Инглизээр ер нь энэ өөрөө гаттын одоо ер нь манай энэ түүхийн гол мэдэх их сурвалж юмнууд л гаттын тэр анхиатын Эрдэнэ бичиг судар дээр л байдаг зүйл юм байж ш тийм ээ. Энэ бичиг судрыг өөрөө судалж ингэж үзэж байдаг хүний хувьд энэ Замби сүм булс гэдэг энэ нэр ямар учиртай энэний бас ялгаа юмнаас эхлэх үү. За тэгэхээр Сямби бол хүнүүгэн дараа Монгол нутагт төвлөрсөн том эзэн тус байгуулсан ийм одоо улс. Бид бол Сямбийн тухай харьцангуй одоо бага мэддэг л дээ. Энэ бол манай ард түмэн бол хүнүүг бол харьцангуй мэдээд байх шиг байна. Ялангуяа Сямби өвгд эц Дунхуугийн тухай харьцангуй бага мэдээд байна. Тэгээ мэдээ төвчдийн хүрээнд бол энийг нэлээд судалсан зүйлүүд бас бий. Тухайлбал та ярьлаа тэр Гүнжийн Сүхбаатаргаа бол Сямби гэж нэгэн сэдв зохиол 1971 онд бичсэн. Тэр за хожим нь 1992 онд Монгол нэрийн улс гэх зохиол дээр бол Сямби гэдэг нэрийг сүмб улс гэж энэ бол сүмб гэсэн үг байна гэж бичсэн. За тэр бол хятад сурвалж дээр бичигдээд байгаа Сямби Сэмбэй гэдэг. За Сямби гэж хэлээд байгаа тэр үг маань монгол хэлний сүмб гэсэн үг юм байна гэж өөрөө тайлбарласан. За тийм учраас сүмб гэж бод. Тийм учраас сүүлийн үед л зарим тохиолдолд Сямби сүмб гэдэг ингээ хамтдны юм уу нэг нь хаалтанд бичиж байгаа. Учир бол тийм учиртай. Тэгэхээр тэр улсынхаа нэрийг бол яг
тэр хятад хэлэнд бичтэй гэдэг учраас тодорхойлж болоход их төвөгтэй юм байна тийм ээ. Тэгээд уул газар усны нэрээр нэрлсэн юм байна гэд ингээд их сурвалжин дээр байдаг учраас сүм гүрний одоо яг сууршиж байсан одоо нүүдэлч аймагда гэхдээ гол үндсэн ямар газар нутг өнөөгийн хүмүүс одоо мэдгэдгээр тийм ээ. Манай өөрхийн Монгол улсын газар нутгтай харьцуулаад энэ нэгээр нотлохолж ирсэн гэсэн ийм баримжаа хэлбэл аль нутгаар хэлэх вэ? Сямби бол нөгөө урт удаан оршин тогтносон улс. Гэхдээ яг нөгөө эзэнт гүрний хэмжээ хамгийн одоо том газар нутаг эдэмшижсэн үе нь бол манай эртний 151-ээс 156-аас 181 оны хооронд л гэж байгаа юм л да. Тэр бол нөгөө Танши хаан үе гэж. Одоо Чингис Сямби үндэслэн байгуулад асар том газар нутгийг эзэлсэн. Энэгээр нь авах юм бол үндсэндээ хуучин хүнүүгийн эзэлж исэн бүх газар нутгийг эзэлж авсан гэж байгаа шүү. Хятад сурвалж хэлж байгаагаар зүүнээс баруун тийш хүртэл 14,000 ли гэж байгаа. Одоо газар гэж манай гарч байна. 14,000 газар гэдэг бол тухайн үеийнхаагаар бодох юм бол 6,000 гаруй орчим километр гэсэн үг шүү дээ. Утгаар километр. Үгүй юугаараа баруунаас зүүн тийш очих. Тийм урт уртаашаа гэсэн. Тэгж хэлсэн. Гэхдээ ер нь бол аримжаал газрын зураг мөргнүүд бол зурцсан харахад бол ерөнхийдөө цагаан арим хойшоо уул цагаан аримээс хойш нутаг нь. За юугаа урд цах нь бол цагаан арим. За хойшоогоо бол одоо байгаль далайг өнгөртөлг тийм ээ. За ийшээгээ бол Солонгосын хойг хүртэл гэж байна шүү дээ. Тийм зүүн тийшээ бол одоо Дундад Азийг одоо бидний Дундад Аз гэж яриад байдаг Төв Азийг өнгөртөл тийм ээ. Тэр газар нутгийг эзлээ. Ийм л одоо газар нутгийг эзэлж ирсэн том арт юм уу? Сүүлдээ бол эдгээр чинь бүр цагаан аримаас өргөшөөж орсон тийм ээ. Орос улсаа байгуулж авсан ийм арт юм. За Сямби нарын өвөг дээдс нь Дунхуу буюу Дорнод хуу мөн гэх бөгөөд генийн хувьд хүн нартай цусан төрлөөр холбоотой өвөг нүүдэлчд байсан юм. Мөн Сямби нарын гарал үүслийг Монгол гаралтай, Тунгус гаралтай эсвэл энэ хоёр үндэсний аль альнийх нь овог болно хэмээсэн гурван ерөнхий таамаг байдаг боловч хил аялгауны хувьд үнэхээр монгол хэлтэн байсан. Тэдний нутаглаж байсан газар нь Хянган нурууны орчмоос Летоны хойг хүрч байсан юм. Биднэрт одоо яг уу нэг онцгой анхаарах юм бол ихэнх одоо эртний улсуудын одоо Хүнүү, Сямби, Жужаан, Тоба гэдэг ингээд хятад сургуулийн мэдээнд байгаа нэр томьёо Монгол биш гэдэг ойлголт байх шиг байна. Хэрэгдээр бидний түүхийг хятад түүхийн сургуулийн тэднийг өөрсдөө биднийг нэрлсэн тийм нэг болж үлдсэн болохоос биш. Энэ одоо Монгол биш гэсэн ийм одоо үг биш юм байна. Зөвхөн ер нь бол манай хуучин одоо алдартай судлаач Сүхбаатар багшаас өсвөлээд Жамсарнгоо одоо далаа багш гэдэг бол тэг эртний хятадын түүхэн сургуульд бичсэн тэг ханзны авиа галгийн монголчууд буулгах ийм орлогууд бол нэлээд хийж ирсэн. Тэгнийг одоо үргэлжлүүлж байгаа зарим судлаачд байна. Жишээлбэл өвөр Монголд одоо Учирт гэдэг хүн тэг Хүнүү Сямби гэж үг гэж тэмдэглэсэн хятадын сургуульд байгаа үгнүүдийг галиглаад орчин цагийн монгол хэлний зарим одоо үгтэй ижил байгааг одоо тогтоосон юм судалгаанууд бол байна. Манай энэ түүхийн хуудсыг үзэж байхад манай Эрдэнэтийн судалж байсан сурвалж бичгүүдээс үзээд байхад зөвхөн одоо өнөөдрийн хүмүүсүүдийн ойлгож байгаагаар одоо байлдан дагуулсан гэж яриад байдаг. Энэ ухт хүмүүс өөр юм аа. Энэ буруу ташаа юм аа. Манай их агуу хөвгд дайцвал их зүйлийг бүтээж байсан. Үүний жишээл бол одоо тухайлбал энэ Сямби гүрний түүхэнд гардаг Дунхааны тэр агуу юм. Маш олон тооны агууг хиймлэр хийгээд энэ Эрдэнэтийн ярианд гарч байгаа. Тэгээ энэ Дунхааны өвөр Монголын нутагт олдсон энэ агууви энэ агуунуудын дотор бол тэр бурхан шашны зураг дүрсүүдийг зурсан их том хэмжээгээр одоо барьсан агуу их одоо бүтээл байдаг. Одоо дэлхийн гайхамшигт одоо тэр 7-8 гайхамшиг гэдгийг одоо тэрэндэл орохоор зүйсээр орохоор ийм их тайхан бүтээлүүд байдаг. Мөн тэр үед одоо өөрийнхнийх нь бүтээж байсан одоо гар урлын зүйлүүд, соёлын дурсгалууд. Сямби гүрний утасны алдартай юм бол бүс, алтар хийдэг бүс, мөн зэвсэг тэр үед одоо болд гэдэг төмрөөрийг болд болгож хатаагаад түүгээр их сайхан мундаг хүчрэг зэвсэг хийж байсан. Үнэхээр зэрэг техник технологи хөгжсөн, алт мөнгөний дархан хөгжсөн, мөн урлаг соёлын одоо уран зураг баримл их хөгжсөн, ийм их зүйлийг бүтээсэн, ийм баримтууд бий.
Үүнийг бид өнөөдөр бүрэн судалж мэдэж таньж олж чадаагүй учраас бас байхгүй юм шиг гэж боддог тал бий. Үүнээс гадна энэ дурсгал зүйлүүд бол одоо манай хилийн цаана оршиж байгаа учраас тэр үеийн хөгжлөн бас мэдэхгүй эндүрх явдал бий. Тобогийн энэ одоо Дунхааны агуу гэдэг энэ одоо дурсгал зүйлүүд өөр Монголын нөхд байгаа учраас хятадын хил дотор орчихсон учраас энэ Тобо улсын зүйл гэж мэдэхгүй ташаарах тэр одоо хятадын түүхэнд ордог зүйл юм шиг бас юм ташаа зүйл байгааг манай эрдэмтдийн одоо хэлж ярьж байгааг та бүхэн олж таны мэднэ үстэй. Хан улс бол 220 онд мөхсөн байна. Хан улс 225-д мөхсөн, Сиамбийн бүрэн 235 он задарсан байгаа байхгүй. Тэгээ тэрний дараа л хаттын түүхэнд бол 3 улсын үе гэж хэлж байгаа юм л да. Тэгээ 3 улсын үе гэдэг нь 3 улс оршин тогтнож байгаа. Сүүлдээ 290-ад оны үеэс тэр 8 ноёдын үүмэний үе гэж эхэлж байгаа юм л да. Тэгээ тэрний үехээр нөгөө хоорондоо дайсагнаад олон юм бүлэглэлд хуваагдсан байхгүй. Тэгээ ийхүү удаа хятадууд өөр улс төрийн хямрал болсныг хятад нутагт болсныг нүүдэлчд ашиглаад урагшаа цагаан армиас давж орж нутаглуулсан байна. Тэгээ тэндээ байж яснаа тэндээ улс байгуулад. Тэгээ тэр нь тийм олон жижиг улс байгуулагдаад. Тэгээ тэр нь сүүлдээ бол хоорондоо тэмцэлдээд тэр тэмцэлд ялсан нь одоо тэр том улсаа байгуулсан. Уул нь анх бол хамгийн хүчтэй нь моюунчууд байсан. Тэр тугуухууны одоо тийшээ салаа явсан гэдэг тийм нэг гаралтай. Тэр моюун байсан. Бээжингээр төвлөрсөн 4 улс байгуулсан. Ян улс гэж нэрлэдэг байсан. Тэр улс. Гэвч тэр хүчрхэг байсан зүүн хойд хятад хүчрхэг байсан моюун маань нөгөө Тобо нартаа зохиогдоод тэгээд Тобод эзлэгдчихэж. Тэгээд хойд хятадыг үндсэнд нь бол Тобо эзэлж авсан. За энэ бол Рүүн бичгийн одоо хожимын төрөг сурвалжуудад бол табгач гэж нэрлэдэг байдаг. Тэгэхээр хятад сурвалж хятадаар бол Тобо Рүүн бичиг тэмдэглэснээр нь бол табгач. Зарим судлаачид табгач гэж нэрлэх нь зөв гэж яриад байдаг. Тэр улсын аль биесний нэр нь бол Бэйвэй буюу Умард Бэй гэж улс нэр авсан байна. За энийг ашиглаж одоо тэгээ Вэйшүү гэдэг одоо тусгай зохиол байна шүү дээ. Вэйшүү гэдэг. Одоо миний хотлын юундж байж л байгаа зохиол нь. Тэгэхээр тэр Вэйшүү бол тэр Тобогийн түүхийг бүтнээр нь бичсэн зохиол юм л да. Одоо бусад Сиамбын аймагуудын түүхийг ч дотор бичсэн. Тэгэхээр тэр Вэйшүү дотор байж байгаа мэдээнээс бол тэр Тобогийн түүхийг нэлээд тодруулах боломж байгаа. Бүтэн том хэдэн бот зохиол юм чинь төрийн түүх. Одоо хятадын 24 төрийн түүх дотор ч нь бол нэг төрийн түүх нь бол Вэйшүү буюу Вэ улсын түүх гэж одоо тийм ээ. За тэр зохиол байна. Тэр зохиолдоор бол байж байгаа. За өөр одоо хятадын сурвалж дээр ч Бэйши гэдэг одоо Умардын одоо түүх гэдэг юм аа. Тэр зохиол дээр Тобогийн тухай байна. Зиншүү гэдэг бас төрийн нэг түүх байна. Тэнд бас одоо бусад одоо юунуудын тухай, Сиамбын аймагуудын тухай байна. Ер нь хятад сурвалжууд нэлээд хэдэн түүхэнд дамжиж бол нэлээд удаан одоо хятадын түүхэн чухал үүрэг гүйцэтгэсэн учраас энэ тухай нэлээд бичсэн. Барин бичсэн тийм. Тэгээд энэ Вэ улсын одоо Тобо Вэ улсын одоо тэр Сиамбын одоо огсоны Тобо Вэ нарын улс байгуулсан тэр улсын үед бол бас хятадын түүх соёлын хөгжил асар их үр гүйцэтгсэн юм л та. Тэгээд тэрийг харамсалтай нь одоо хүртэл хинж үнэлдэггүй байлдсан дагуулсан эвцэн сүйтгэсэн тал дээл юм ярина хөөс. Нөгөө байгууллагад очсны дараа хөгжүүлсэн юм тухай бол нэг ярьдгүй. Тэгэхээр одоо хятадын нутгаас өвөр Монголын нутгаас бол тэр Тобогийн моюуны археологийн олдвор нэлээд хэмжээтэй олдож байна. Тэр дотор тэр би очиж үзсэн тэр даатууны дэргэд бол бүр бүхэл бүтэн том чулуун агуу байна. Одоо хиймэл агуу шүү дээ. Чулуун уулыг ингээд олон агуу болгоод одоо дотор нь. Би нэг 10 гаруйд нь очиж үзсэн. 40 50 агуу одоогоор орох боломжтой гэж. Ер нь анх хэдэн агуу байсан юм. Милийн нурсан сүйдсэн. Тэгээ тэр бол тэр чигээр ерөөсө бурхны хөргөөр дотортлын бүтнээр нь чимэглэсэн. Одоо голд нь ингээд бүхэл бүтэн ингээд зайвулдаг. Энэ чинь ороо тойруулж ухаад голын үлдээгээ тэрийн тэр чигээр нь цэвэр одоо юу болгоод одоо бурхан багшийн хөргөг ч юм уу ингээ хөвөрцөн. Агуун дотортлыг дөрөв ханыг бол дөрвөл ингээ ороо моройгоо бүгдээр ингээ бурханы одоо янз бүрийн хөргөөр чимгэлсэн та. Гэхдээ ертөнцийн 9 гайхамшигт оруулахаар агуу тийм юм биш. Тэр бол Тобогийн сурвалж дээр нь бол хэдийд ямар хааны зарилгаар хэдчнээ жилийн туршид яалал агуу байгуулсан бүр тодорхой бичигдсэн. Тийм. Тэгэхээр одоо сураг хөргөн тэрийг одоо жуулчд үзэл явж идэг. Гэхдээ энийг бол хятадын түүхийн нэг хэсэг гэл явцдаг болохоос. Өөрөөр хэлбэл Тобо нар ч бол тэр Умард хятадад энэ нь Монгол улс тэр үе Тобогийн үе гэсэн үг. Сиамбын үе шүү дээ энэ чинь. Монгол нутагт бол Жужааны үе, Сиамбын үе энэ үед бол тэр бурхны шашин яаж одоо Монгол нутагт өргөн дэлгэрсэн бэ гэдгийг харуулах онцгой баримтууд бол тэднэр байхгүй. Тэр бол нөгөө төвдөж шашин дэлгэрхээс өмнө дэлгэрсэн. Төвдөж ч юм бол 7 дугаар зуунаас үеэс л гэж ярьж байгаа шүү дээ. Шашин дэлгэрсэн. Тэгэхээр тэрнээс өмнө дэлгэрсэн учраас шууд нөгөө энтгэгээс орж ирсэн учраас нөгөө сувраг бүх юмнууд нь өөр. Одоо бурхан багшийг тэмдэглэж байгаа тэг зураг нь хүртэл өөр.
өнөөдрийн бид нь бол одоо Хүнүүгийн хаан Шаню гэдгийг л мэднэ. Инглиз зэрэг сайн бий улсын хааныг бас тэр үржил мэдэхгүй. Тэгээд энэ хааныг юу гэд нэрлэдэг байсан? Сямби гүрний одоо авах аж ахуйн байдал дамун тэр үед одоо их өргөн харц байсан улс бол Нанхиад улс байгаа мэдээж. Тэрнтэй энэ Нанхиад улстай харьцахад ямар зах зээлээр ямар одоо зах гаргаж юусэн юу түүхэнд баримт байдаг. Энэ баримтан дээрээс тулгуурлаад одоо хятад тэр үеийн Нанхиадын Сямби улсуудын хоорондох харьцаа худалдаа харилцааны тухай мөн археологийн холбооны тухай ярих эхлэх үү. Үнэхээр манай Монголын түүхийн одоо хамгийн бас сонирхолтой нэг хэсэг нь бол энэ Сямби улсын түүхийн тухаас л юм. Хүнүүгийн бүрэлдэхүүнд байсан тэг 24 овг аймгийн одоо нэг болох энэ одоо Сямби нэг өөрийнхөө одоо төр улсыг Хүннүү улсын суурин дээр Хүннүү улсын одоо улс төрийн бутарлын дараах Хүннүү улсын суурин дээр өөрсдийн одоо ноёхлыг тогтоосон учраас энэ Сямби гэж. Тэгээ судлаачдын дунд одоо хоёр янзын санаа биелдэг. Сямби гэдэг бол одоо уулын нэг хятад сурвалж ингэж тэмдэглэсэн тухай байж байгаа. За нэг хэсэг нь бол Сямби бол угаасаа тэг эртний Монголын Шивэ аймгийн одоо хятад бичгээр сунжруулж одоо галгилсан нэг Сямби болсон гэж хэлдэг. За манай Сүхбаатар огш бол Сямбиг одоо сүмб гэж одоо монголчилж гаргасан одоо нэг юм нөхцөл байв. За энэ судлаач төдийлөн нэг хүлээж аваагүй учраас ихэнхдээ Сямбигаар явж байгаа. Сямби одоо хүнүүтэй болон монголчуудтай ямар угсаа гарлын холбоотой олон юм. Аж ахуй, соёл, угсаа гарлын талаар хүнүүгийн шууд залгамж монголчуудын дээд өв гэдэг нь манай олон судлаачид олон баримтыг нотолсон. Жишээлбэл түүхэн сургуулийн баримтч бүгд тодорхой заасан байна. Таньшихва гэж одоо энэ бол Сямбигийн анхны одоо хаан ширгэн цогсон хүний нэр. Хятад сургуульд байгаа энэ үг нь Тэнгэрийн хүү гэсэн одоо хятад нэрнээс үүдэлтэй юм байгаа юм тайлбарсан байна. Тэгээ энэ хүний одоо эцгийн Хүннүү ихийн Тобо гэж маш тодорхой заагаад. Таньшихва бол 16 таа байхдаа одоо өөрсдийнх нь гэр бүлийн эд мал дуурсыг дээрэмчдийг хөөж одоо эд дуурс юм буцааж авсан ийм баатарлаг дайчин хүү учраас овг аймгийнхны дунд их нэр хүндтэй болж одоо хаан ширгэн залах одоо анхны шата тавьсан гэсэн ийм маш тодорхой мэдээ байна. Тийм учраас Сямби бол бидний өвдөөц гэдгийг одоо маш олон баримтаар нотлох юм болцоотой. Ер нь бол аж ахуйн хувьд Хүнүүгийн одоо тэг цогцлон бүтээсэн аж ахуйн шууд заламжилж одоо хөгжүүлж исэн ард түмэн гэдэг нь олон баримтаа. За Сүхбаатар багш судалгаанд бас нэг сонирхолтой мэдээ бол Сямби нэг бичиг үсгтэй байсан. Тэр дундаа эртний буддийн одоо ном сургаалуудыг Сямби хэл дээр орчуулж буддийн шашныг дэлгэрүүлэх гэж оролдож байсан. За энэний одоо бас нэг жишээ нь бол одоогийн Хөдөө Хятад улс Монголын нутагт байгаа Дунхааны ав юм. Тэнд одоо буддийн одоо том чулуун хөргүүдийг хадан дунд ингэж ухаж сэлж бүтээжсэн ийм одоо том урчууд. Тэгэл одоо Хүнүүгийн уламжилт одоо наадам, цэрэг дайны үйлэг одоо бүх юмыг одоо өөртөө залгаж авсан байдаг. Тэгээд Сямбинэрийн одоо хаад язгууртны бүсэнд нөгөө нэг ивэртэй далавчтай маяг явж байгаа. Энэ нөгөө л өмнөх Хүнүүгийн одоо нэг ивэртэй домгийн амьтны одоо том одоо залгамж холбоо. Тэгээ энэ нэг л одоо цорын ганц тэнгэр язгууртай хүн гэдэг л одоо бэлэгдэл юм явж байгаа юм. Тэгэхээр энэ манай судалгаа хийж их сурвалжийг одоо үзэж харахад бол мэдээж Гаттын эртний хэл төр бичгийг мэдэх хэрэгтэй. Энэ хэл бичгийн юуны өөр Монголын эрдэмтдтэй харьцах харилцаа, өөрөөр хэлэх юм бол манай эрдэмтдтэй харьцах харилцаа, мөн оюутан сурагчдын сургахын харьцаа, эртний хэлийг сурахын харьцаа ер нь хэр амжилттай явж байна. Бичиг соёлын маш өндөр соёлтой байсан гэдэг одоо жишээ Сүхбаатар огшийнхоо ном маш тодорхой дурдсан. Жишээлбэл бичээч гэдэг үгний тэг бичээч гэдэг одоо нэг алдарцал бол Сямбигийн тэг битүүга гэдэг одоо үгнээс үүсэн. Тэг
цол хэрмэг эзэмшдэг хүн бол одоо бичгийн хүн байсан гэдгийг нь. Тэгээд тэр Сямбэн өөрсдийн бичиг үсгтэй байсан гэдгээ одоо тэр Өвөр Монголын Дунгойны агууд байгаа тэр бүтийн хөргөндөө уугууржин бичгээ бичсэн одоо бичээс байна гэж хэлж байгаа. Одоо яг судлаач уугууржин бичих гэж хэлээд байгаа боловч тэг босоо бичиг бол Хэгдэг Сямбигийн үеэс Монголын эртний бичиг болсон байх магадлал байна. Тэгээ энийг бол одоо судлаач найравчилж үзэх шаардлагатай. Зөвхөн одоогийн яг бидний археологийн малтас судалгааны явцад бол энэ Сямбигийн булчнаас бичиг үсгийн дурсгал бол харгахан олдоогүй л байна л да. Хүннүчүүдийн улс төрийн чадамжийг өвлөн тодорсон дараагийн нэгэн хаант болсон Сямби улс юм. Сямби аймгийн нэгэн цэргийн зүтгэлтэн Төлхогийн хүү Таншихва Сямби нарын аймгийн холбоодыг нэгтгэн 150 онд хаан ширээг цогцлооснос эхлэн энэ улс 100 орчим жил Төв Азийг иргэшээж байсан юм. Таншихвын хаанчлалын үед Сямби улс нэн хүчрхэгжиж Модон хааны үеийн хүн гүрний эзэмшиж байсан нутаг дэвсгэрийг дахин оруулж авсан төдийгүй эдийн засаг худалдаа арилжааны хувьд ч хүн гүрнийг нэр төртөө залхамжилжээ. Сямби нар юугаар алдартай хөх тухай өтер Сямби бүс бол алдартай. Ялангуяа тэр бүсний гарих гэж яриад байна шүү. Одоо бүсний арал юм да. За тэр бол бүр тийм амтны ч юм уу одоо хээ угаалцтай амтны чимэглэлтэй их алдартай байсан гэдэг байгаа шүү. Тэгээ цаашаа ярих юм бол энэ сүм Сямби гэдэг үг чинь зарим нь судлаачд ярьж байгаа тэр алтан урагтай холбоотой өтер гэж Сухотор гол ярьсан байдаг байхгүй. Яагаад тэгэхээр тэрнтэй холбоотой. Тэгээ тэр алдартай. Тэгээ Сямби гэдэг үгийг юу гэсэн үг ярихаар сүм гэсэн үг гэж тайлбарлаж байна. Зарим нь бол юу юм тэр дуудлагыг ойролцоогоо тэмдэглэсэн нэг байж болно. Эсвэл хятадууд өөрсдөө ямар нэгэн нэрлэлсэн байж болно тийм. Тэгээ тэрийг одоо бол тайлбарлах жоохон хэцүү зүйл л дээ. Ямар байдлаараа тэр юу өгсөн юм бэ гэдэг нь бол. За тэгээд одоо алдартай дээл хувцас янз бүрийн зүйлүүдээр бол алдартай одоо хайрандаа солилцоо хийдэг байсан гэсэн тийм эдийнүүд л зөндөл байгаа юм л да. Ямар ч байсан тэр алтан бүс бол их алдартай. Тэгэхээр алтаар чимгэлсэн бүсэл зүүдэг л байсан тийм ээ. Дээлийн бүсэлүүд таарах. Алтаа гятаас аваад өөрснөө тийм гар урал хөгжсөн тэргээрээ юм хийгээд өөртөө хэрэгэлдэг. Өөрөөсөө ч одоо алтаа идгэлгэл байсан л бахал да. Заавал эндээс аваад байх ч юу байх вэ? Тийм. Тэр бол алтур байгаль дээр байж идэг зүйл. Тэрийг бол өөрснөө хэрэглэх бүрэн боломжтой л эртний үед бол одоо хүннүгийн археологи олдроос бол алтан одоо чимэглэл зөндөл гарч ирдэг. Тэр л хүннүүд өөрсдөө л хийж байгаа зүйл. Ерөн дээр үед бол монголчууд эртний хүннүгээс хулаад төмөрлөг идэл хийдэг технологи бол за бүр хүрлийн үеэс хүрлийн технологи дараа нь төмрийн үеэс төмрийн технологи хүннүг үеэс одоо бүр тийм гам болдын технологи өндөр түвшинд хөгжсөн байсан шүү дээ. Тэр бол ер нь нүүдэлчд эрт үед бол төмөр боловсруулж чаддгүй байсан гэж үзэж ерөөсөй болохгүй. Энэ бол байсан зүйл. 13 дугаар зууны үед Монгол одоо бүр болд гэж нэрлэдэг байгаа тийм юу вэ шүү дээ. Ган барай цэвэр бас гам биш гэж байгаа. Тэгсэн ернээ маш хатуу металл. Тэгсэн энэ бас тодорхой хэмжээний уян харимхай чанартай. Яагаад тэр хэд хатуу байх юм бол сэлэн бол хуур хайлттай гэдэг юм байна л да. Одоо уян харимхай чанар байхгүй. Хатуу хэрнээ, ган шиг хэрнээ, уян харимхай тодорхой төвшөнтэй юм бол болд гэж яриад байгаа шүү. Тэр Монгол болдын технологи гэж бол бас байсан юм байна л да. Төмрийн технологи. Тэгэхээр хэдэн үеэс ивсэн бэ гэдэг судлах хэрэгтэй. Эртвээс зэр зэвсгээ хийдэг тий, илдээ хийдэг. Одоо ч илдүүд бол Монгол илдүүд олдоод байна шүү дээ. Тий. За яг одоогийн байдлаар Монгол улсын нутаг дэвсгэртэй Сямбигийн түүхэнд холбогдсон одоо эртний булш харах олдоогүй. Гэхдээ бид одоо сайн анзаарч үзэх юм бол Монгол нутагт молцсон зарим нэг одоо хүннүгийн булш гэж үзээд байгаа юм дотор Сямбигийн одоо булш явж явах магадлал нэлээд өндөр баг. Энийг бид нэг хооронд нарийн цаа гэж ялгах одоо шаардлага бол бий. Ер нь Өвөр Монголын нутагт одоо бидний хөрс зэрэгэлдээ Өвөр Монголын нутагт бол Сямбигийн үеийн одоо булш хэрэгсэг малтад шинжилсэн тэрний олдоруудыг гаргаж судалсан одоо ийм судалгаанууд бол бишгүй байна. Мөн Сямбиныг улс төр эдийн засгийн талаар одоо өмнөд төрштэй ялангуяа одоо хан сүмс одоо маш их өргөн харилцаатай байсан. Маш олон тодорхой баримтууд дурдсан. Жишээлбэл Хятадын давж төмөрийн бодлого гэж нэг одоо түүх сурвалж. За энэ давж төмөрийн бодлого гэдэг нь бол одоо хууль тухайн цагтаа бол хууль байсан. Хууль байсан. Одоо бол түүхэн их сурвалж болж байна. Энэ хуулийн одоо гол агуулга нь юу гэхээр нүүдэлч тэр дундаа Сямбиний хүннүү нарт
төмөрийг давсыг бүр худалдагсан. Худалдсан үнийг одоо толгойг нэрч цааслах ийм санамж одоо хууль юм. Тэгэхээр энэ юу харуулж байгаа юм хэрэг нөгөө төмөрийн хөдрөө навсан нүүдэлчт нь зэр зэвсгээ сайжруулах хэддэг одоо төвөөгээд байсан ийм аюулын ил одоо хаах бокс юм санаа. За өөр нэг тодорхой бас нэг юм одоо хөлийн худалдааны адууны захны тухай асуулт байдаг. Тэгээ адуу бол мөн ялгаа байхгүй одоо төмөртэй адил стратегийн тухайн цагтаа маш чухал одоо хэрэгсэл байсан. Дотлоо. Ятад сургуульчид байдаг л да. Яавал энэ нүүдэлчдийг одоо номгодох вэ? Тэхийн тулд нүүдэлч шиг тэг адуундаг одоо мориндээ гарамгаа унаж одоо зэр зэвсгээ эзэмшиж чадсан байх шүү дээ. Тэр нь бодлогынхаа үүднээс тэг адуу малыг худалдаж авах ийм санаагаар гэрээ хэлцэж жилдээ одоо нэг намартай юм уу хөлийн худалдаа хийдэг ийм уламжлал байсан ба. Тэгтээ бас зарим түүхэн сургуульчтай бол өнөө адууны захаа хятадууд бас нүүдэлчдийг муу хэлэх үүднээс бидэнд алб барьж исэн гэж одоо тэмдэглэсэн. Тэгээ худалдаагаа алб барьсан байдаг. Одоо тэгээ гуйлж ичдэг ийм тал. Хэрвээ алб барьдаг байсан бол хүчээг одоо зах нээхийг шаардах шаардлага байхгүй шүү дээ. Тэгэхээр тэг захыг үе хаагдсан байхад нь хүчээг одоо нээлгэхийг одоо албан ёсыг шаарддаг байсан болохоо тэгж хүчээг одоо өөрөөсөө би алб барья гэж хүч хэрэгэлдэг улс гэж байхгүй. Энэ бол тодорхой байдаг. Сиамби улс төрч ёсны талаар хүн улсыг өвдөгч залгамжилж бас нэгэн алхам урагшлан хөгжүүлжээ. Нэн ялангуяа цэргийн хүчин чадлаар илүү товон гарсан гэж Нангиад их сурвалжид бичин тэмдэглэсэн байдаг. Судлаачид бол янз бүрээр тайлбарладаг зүйл л дээ. Сиамбийн одоо хийжсэн мэдээж хэрэг нүүдэлчин ард түмэн байсан болохоор гол бүтээгдэхүүн мал аж ахуй байсан бол мал аж ахуй. Эдгээр Сиамбийн адуу бол юутай. Одоо Сиамбийн одоо адуу улам одоо хурдан хүнүүгээс одоо давлаа. Сумны юу гэж хурц мэрэгэн одоо тэгээд адууны одоо хурдан бол сүнүүгээс давлаа гэтэргээ сурвалжууд бичсэн байдаг. Дараагын үрд үхрийн тухайд бол Сүхбаатарга өөрөө бол бас тайлбарласан. Энэ ямар үхэр вэ? Мэдээж хэрэг энэ бол нэлээд тийм дээ. Зэрлэг маягийн тийм үхрийг өгдөөцөөс нэг тийм эвэртэй тэр эврээр нь одоо ном сум хийдэг байсан гэсэн тийм мэдээлүүдийг хэлээд. Одоогоор ерөнхийдөө бол бидний ойлгож байгаагаар бол хүнүүгээс ахуулаад бол Сүхбаатаргын судалгаагаар нүүдлийн одоо мал аж ахуй, сонгодог нүүдлийн мал аж ахуй буюу орчин үеийн одоо одоогийн мал аж ахуйн үндсэн хэв шинжүүл тэр үед бүрдсэн гэж байна. Тийм учраас Сиамби ч гэсэн адилхан. Сиамби жүжиг энэ бол ингээд аж ахуй Монгол хэв шинж гэж нэрлэдэг байдаг. Эртний одоо нүүдэлчдийн аж ахуй үндсэн хэв шинжүүл Хүнүү Сиамбигийн үед бол бүрэлдсэн юм. Тэгэхээр хүнүүгийн бүрэлдэхүүнд Сиамби өөрөө зүүн гарт нороо байж исэн учраас тэр аж ахуй төрөсний уламжуул бүх юм нь Сиамбид уламжлагдсан байх ёстой. Угаасаа ч тэгсэн ч тийм зүйлээ гэж ойлгох хэрэгтэй. Энэ бол одоо бас л арга байхгүй түүхэн баримтын нэг юм. Малын үйлдвэр угсааг сайжруулах техник өөрсдөө ашигтайгаар хөгжүүлэх нь бол нүүдэлчний том одоо аж ахуй үндэс байсан. За тэг дараагийн үеэртээ одоо том эвэртэй өхрөөг одоо өсгөн үржүүлж ийсэн. Тэрний хойч нь бас одоо баруун талд байсан. Энэ бол баримтууд сэлэм эвэртэй өхөр гэж хэлдэг. За тэг өхрийн эвэр зүгээр нэг одоо тухайн өхрийг одоо сүрлэг харагдуулах зориуд бий болсон үйлдэл гэж үзэхээс гадна энэ тухайн эврийн бас цэрэг дайны зориултыг сав суулгын зориултыг өргөн ашигладаг байсан. Тухайлх юм бол одоо нум сумны гिचрэг одоо тэр нумны ившээлд холын зай харагдаг болохын тулд ясан ивэг илэг наадаг. За тэг илэг наалт нь бол тэг одоо өхрөн ивэгний яс бол нэлээ үүрэг гүйцэтгэж байсан байна. Тийм учраас одоо манай ардын үлгэр домогт хууль төртөл байгаа шүү дээ. Одоо 70 өхрийн нааж хийсэн даргаыг хаах нум. Тэг хэвтэйгээ жоохон хэтрүүлэхдээ 70 өхрийн гэж хэлж байгаа боловч тэгээд тэг нумыг бэхжүүлж хүчтэй болоход тэг эврийн одоо ясан наалт бол маш чухал үүрэгтэй байсан юм аа л. Ер нь бол Сиамбийн урлаг зохиол
юм нь одоо мэдээж хэрэг Сямби хэлээр бичгийн дурсгал үлдээгүй учраас хадгалах хийсэн баг юм л да. Гэхдээ хятад сурвалжууд бас тодорхой мэдээнүүд байна. Тухайлбал Сямбийн нар бол одоо монгол хэлээр ярьдаг байсан гэдгийг батлах бараг тэр дууны нэр нь бай. Дуу нь бол хятадаар одоо ингээд орчуулагдаад үлдчихсэн. Тэр яруу найраг нь бол Монголын эртний яруу найраг гэдэг дээр л ороод хэвлэгдэж ирсэн байдаг шүү дээ. Орчуулагдаад гарцсан байна. Яарга байхгүй Монголын эртний яргийг ярих юм бол энэ хоёр яруу найраг нь хятад сурвалжууд үлдсэн. Тэр дууны үг ярихаас үрцэг. Тэр нэг нь бол тэр агын дуу гэдэг байгаа шүү дээ. Тийм. Гөө гэдээ орсон гитар бол гэдэг тэр ага. Тэр бол одоо ахын дуу гэсэн үг байна гэж одоо судлаач бол санал нэгтэй тийм. Тэр чинь яасан гэхээр Тобо юуны Моюуны хааны хоёр хүү бол ах トゥ хоёр байсан ба. Тэгээ ах нь бол тэр Тугуухын, дүү нь бол Моюунхай. Тэгээд ах нь болохоор тэр жинхэнэ авиал ихнэрээс нь төрсөн, хатнаас нь төрсөн биш. Одоо юу гэдгийг татвар юмээс төрсөн гэдгээр хаан ширээ залгамжлах хэрэггүйсэн юм. Тэгээ дүүн залгамжсан ба. Тэгээ аав нь амьд байхдаа бол ах Тугуухынд нь бол тодорхой тооны албат иргэд одоо 7000 жилийн албат иргэд тэгэл мал хөрөнгө тасалж өгсөн юм бол. Тэгээ нэгэн удаагийн тохиолдлоос болоод ах トゥ хоёр хоорондоо муудалцсан ба. Тэр нь бол нэг удаагийн азарганы зодон гэж байна. Тэгээ нэг ахын азарга нэг дүүгийн азаргыг барьцсан. Тэгэхээр дүү нь бол уурлаад чи одоо надаас олдохгүй дэргэд байгаад одоо ингээд энэ азарга хүртэл манай азаргыг барьлаа танаа азарга зуурлсан ба. Тэгээд ах нь бол гомдоод тэндээс баруун тишээ нүүсэн ба. Тэгээ нүүгээ явсныхан дараагаар дүү нь бол бас гимшээд араас нь илчилгээсэн ба. Тэгээ буцаад ирээчээ миний борог уушлахгүйгээр илчилгээсэн. Хаан хүн шүү дээ. Хаан өөрөө хэлчих явсан. Тэгээд ах нь бол нэг л зүйл тэр сурвалж тэмдэглэснээр бол нэг зүйл хэлсэн. Энэ би ингээ нүгэ явдаг нь бол одоо энэ нэгэн удаагийн одоо тий тохиолдлоос болсон юм шээ. Энэ бол ер нь бид ингэж өөр газар тусдаа амьдрах барах хөв тавилан бахаа гэсэн тиймэрхүү хэлээд. За адуугаан би буцаага тэр чин зүүнээс баруун тийшээ явж байгаа. Моюун ч бол одоогийн Бээжингээр нийслэл улс байгуулж исэн шүү дээ. Тэгэхээр тэр Бээжингийн тэндээс нүгэ явсан ойролцоогоор зүүн хойд гитаас нүсэн гэсэн. Тэгээ баруун тийшээ явж байхдаа за би адуугаан зүүн тийш нь нүг. Хэрэг миний адуу буцаад баруун тийшээ явах юм бол одоо би тэр чигээр явна шүү гэсэн. Тэгээ тэр ёсоор туусанд адуу буцаа баруун тийш явцсан гэж юм. Тэгээ харж байна манай адуу хүртэл ийшээ явах гэж байна. Тэгээ тэр чигээр баруун тийшээ яваад үндсэндээ одоо Гансуугийн хэрлээ очиж нутаглаад Гансуу хөхнөөрөө төвлөрсөн улс Тугуухын гэж улс байгуулсан. Ийхүү Сямбийн одоо тухайлбал Моюун нэг одоо хугацааны одоо аймагудаас Моюун улс одоо Тугуухын улс бол тухайлбал байгуулагдсан баг жишээ нь тийм. За манай одоо Монгол үндэстний утга зохиолын түүхийн том бичиг соёл болсон цаахан 3 том ном байдаг. Нуус товчоо, Жангарын материал туульс, Гэсрийн туульс гэдэг. Тэгээд энэ Жангарын туйлыг Сямбигаас гаралтай тэгээд энэ ойрд монголчууд халмигдэх төгсөн гэсэн ийм бас баримт бичиг байдаг. Энэ талаар мөн соёл урлагийн талаар Сямбигийн бас зүйл ярих уу? Манай түүхийн судалгаанд аман домог бас энэ үлгэр туйлыг түүхийн судалгаанд бас ашиглах явдал дутагтаад байгаа. Гэхдээ энэ судалгааг бол манай нэртэй академич Цэндийн Дамжин сургангуй бас эхлүүлж ирсэн юм одоо баримт. Жишээлбэл гисрийн туйл бол одоо маш эртний түүхэн бодит хүн юм байна. Тэг нь одоо 10 дугаар зуунд бүх цаашлах юм бол энэ Сямбийн түүхтэй холбогдож болохын үндэстэй байна гэдэг Дамжин сургангуй хэлсэн байна. Угаасаа энэ монголчуудын дунд ярьдаг. Одоо жишээлбэл дээд тэнгэрээс гаралтай бүрчин гуамар л. Дээд тэнгэрийн тухай юм яаж. Гэтэл Сямбигийн хааны өөрхөн төрсөн тэг домг нь мөн ялгаа байхгүй. Тэнгэр дуур цахилгаан захихыг ээж нь одоо тэнгэрлөө харахад ингээд цочоод амаангаас мөндөг орсон. Тэг мөндөг нь одоо ихийн хэвлээд одоо үргүүлж бүрэлдээд таньшихой төрсөн. Энэ хэдийгээр домог мэт боловч нөгөө тэнгэрийн гаралтай тэнгэрийн язгууртай гэдэг л одоо тэг уламжлал нь одоо яваад байгаа. За жангарт байгаа одоо тэг жангарын туйлд байгаа олон одоо үйл явдлууд зайг нь одоо дайн тулдааны үйл явдлууд энэ нь бол тэг хүннүү Сямбигаас эхэлсэн овг хоорондын зөрчил тэмцлийн тухай ямар нэг хэмжээгээр тусгасан одоо энэ баримтууд байна. За мөгөл одоо таны түрүүний хэлсэн тэг 70 хагийн дараг хааг ном тэг одоо зэр зэвсгийн тухай магтан дуулсан байдал одоо ордны одоо хаад ноёдын одоо хөдөлгөөд ард аймагт амар тайван жаргаасан тухай одоо энэ домгууд бол тухайн улсын л одоо яг хүчрэг болсны л одоо
тод баримт байна. Тэгтээ тэг нь ард олны дунд амаар дамжаад ярихтаа цаг хугацаа орон зайн мэддэхгүй болсон болохоос биш хэрэгтэйг бол маш эртний одоо уламжилтай юм байна. Мөнх тэнгэрийн заяат Монгол нутагт эртний хүннөө гүрэн мөхөн өвөг Монгол аймагуд бутран сарниж байх үед тал нутгийн омглон салхи Сямби аймгийн зүгээс салхилан түүхийн нэгэн хуудсыг эргүүлсэн юм. Эртний хятад түүхч эрдэмтэн Сямби нарыг хүннөө нараас хойш Сямби нар хүчирхэгжин мандаж тэдний хуучин нутгийг эзэлж буман цэрэгтэй хэмээн бардамнаж байна. Тэд чирэг, хүчтэй, авхаалж самбаатай. Хүннүг бодвол зэвсэг нь хурц, морин хурдан хэмээн болгоомжлон бичиж үлдээсэн байдаг. Сямбын нар бол умард хятад буюу одоо цагаан хэрмээс өмнөх нутгийг анх одоо тэрлөө орж нутаглаа. Тэнд улс байгуулсан анхны нүүдэлчд бол тэднэр шүү дээ. Тэд нэр. Тэнд бол олон улс ба сайн байж. Энэ үеийг бол хятадын түүхэнд одоо хамгийн харанхуй юу 5 бүрдүүлэн 16 улс үе гэдэг юм. Үндсэндээ нэг 20 орчим улс байгуулагдсан л да. 20 гаруй байна. Тэрний 9 улсны Сямби ухсааны 3 улс нь хүн ухсан улс аа. Энийг бол анх хүннүг ухсааныхан 305 оны үед байна да. Улсаа байгуулснаар энэ 5 бүрдүүлэн 16 улс үеийг хэлсэн гэж. За хамгийн сүүлд нь Сямби ухсааны Тобонор Умардвей улсын манлайлалаар умард хаттыг нэгтгэснээр бусад Сямби болон бусад улсуудыг нэгтгэж авснаар уяу 430 онд байна да. За энэ үеийг төгссөн гэж үздэг байхгүй. Энэ бол умардын 5 бүдүүлгийн 16 улс үеийг хаттын түгэнд хамгийн харанхуй юу нүүдэлчдийн одоо товтлогоонд өртөж тэдний бичиж байгаагаар бол тариалангийн талбай нь малын бэлчээр болж хаттууд тэр нутгаасаа зугтаж нөгөө хаттуудын зэрэг алам татад юм байна. Үнэндээ тэр Сямби ухсааны бол хүннү ухсааны бол улсад хоорондоо дайцсан ийм. За энэний үр дүнд бол энэ одоогийн хятад улсын нутаг гэж хэлэх юм уу? Умард хятад. За баруун хойд хятадын нутагт бол 2 Сямби ухсааны улс. За Монгол улсын нутгаар төвлөрсөн бол Жужаан улс гэсэн ийм 3 Сямби ухсааны улс оршин тогтон зэрэгчж ярьж байсан байна. За харамсалтай нь Монголын түүхэнд бол одоо хүртэл Тобо болон түүхүүний түүх, муюуны түүх бол нэг цохих байр суурь эзэлж чадаагүй. За зөвхөн тэр түүхийг бол одоо Жужааны түүхээр төлөвлөлөд үзье. Жужааны үеийг тусдаа үе вэ гэж одоо бүр судлаачтай хүмүүс ойлгодог, судлаач гэж бичдэг байна. Үүний хэрэг дээр үл энэ Сямбын түүхийн үргэлжлэл яваад байгаа юм л да. Энийг бол бас телевиз үзэгчд ойлгуулахад бас их жоохон төвхтэй эдрэгтэй түүх. Монгол улсын хаан, Монгол үндэстнийхэн түүхийг судалж бичиж байгаа олон түүхчид, эрдэмтэд, судлаачд бий. Сямби гүрний түүхийг хамгийн анх бичсэн их эрдэмт бол Гүнжийн Сүхбаатар гэж эрдэмтэн бий. Үүнээс хойш Сямби гүрэн, Тобо гүрэн гээд Монголын эртний энэ аймаг улсуудаас эхлүүлээд Монголынхаа түүхийг судалж бичиж байгаа олон эрдэмтэд бий. Тэгээ Гүнжийн Сүхбаатар эрдэмтний хэлсэн нэг сайхан үг бий. Тухайлбал түүхээ судлана гэдэг бол, түүхээ мэднэ гэдэг бол, түүхээ сонирхно гэдэг бол эх оронч хүний дайшгүй шаардлага, амин чухал хэрэгцээ юмаа гэсэн үг нэ. Мөн саяхан Монгол үндэстнийхээ бүрэн түүхийг бичсэн өр Монголын эрдэмтэн тайчууд Мансны өөрийнхөө номд дурдсан бичсэн сайхан үг бас байдаг. Тухайлбал тэр ингэж хэлсэн байдаг. Энэ түүхээ судлаад түүхээ бичиж байх үед багтах сэтгэл нь төрж үе дууд болмаар санагдсан гэж бичсэн байдаг. Ийм багтам түүхийг манай өвгдөөс бүтээсэн учраас энэ түүхээ өнөөдрийн хүмүүс судлахад дараагийн таньж мэдэхэд дараагийн нэвтрүүлэг орох Тобо улсын түүхийг тавхан сонирхон үзээрэй.